Аймаг сумдын бэлчээр ашигтай холбооны удирдах ажилтнууд зориулсан манлайлагчийн ёс зүйн хичээлийг эхэлж явах таатай байна. Энэ хичээлээр та бид өнөөдөр нийгэмдээ манлайлагчийг өөргөө хэрэгжүүлж байгаа энэ чухал төслийг хэрэгжүүлж байгаа хүмүүст энэ манлайлагч нь өөрөө ямар байх вэ гэдгийг бол зайлшгүй орхон зүйтэй гэж үзээд төслийг хэрэгжүүлэгчдээс энэ хичээлийг урилгын надад өгсөн байдаг. Нэг та бүхэнд харж байгаадаа би их баяртай байна. Юуны өмнө нэгэн зүйлийн асуулт хичээл эхлэхийн нэгэн зүйлийн асуулт та бүхнээс асуумаар байна. Нэгдүгээрт та хэн бэ гэж. Бид бусдаа манлайлахын тулд өөрийгөө хэн бэ гэдгийг мэдчих хэрэгтэй. Хоёрдугаарт нь таны найз нөхөд хэн бэ? Гуравдугаарт нь таны хэтийн зорилго юу вэ? Таны өнөөгийн тавьсан зорилго өрсөн үр дүндээ та өөрөө сэтгэл хангалуун байна. Цаашид ямар зорилго тавьж юуны төлөө амьдрах гэж. За дараагийн асуулт нь ер нь ёс зүйтэй, мэдлэгтэй, мэдлэгээ хэрэглээ болгодог чадварлын нэгэн байхын тулд юу хэрэгтэй вэ гэдэг юм асуултуудыг ажлын оронд тавих хэрэгтэй гэж байна. Өнөөдөр хотод амьдрын уу, хөдөө амьдрын уу, тийм ээ? Гадаад улсад амьдрын уу, Монголд амьдрын уу? Энэ бүх хувь хүмүүст энэ асуулт зориулж байна. Энэ асуултыг эхлээд өөртөө тавих нь зүйтэй болов уу гэж байна. Тэрнийхээ дараа хийж байгаа зүйлийнхаа зөв, буруу эсэх, би ер нь зөв замаар явж байна уу? Өөртөө зөв зорилго тавьж байна уу? Би эерэг нэгэн болж чадсан уу? Би эерэг байгаад бусдаа нөлөөлж чадж байна уу гэдэг нийгмийнхаа өмнө хүлээсэн хариуцлага үлээхэд бол энэ асуултууд хүн болгон өөртөө өдөртөн тавьж байгаа хэрэгтэй байна. Би нэгээр бурхны шашны сургаалыг өөртөө тавиад тэр сургаалын хүчтэй дэглэмүүдийг өөртөө тавьгээгүй л дээ. Монгол хүн Монгол газар нутгаар амьдарч байгаа учраас өөрийнхөө зоргоороо амьдрах хувь заяа бидэнд нэгэнд оногдсон. Биднээс бол яваажинд амьдарч байгаа юм. Гэхдээ бусдаа туслахын тулд эхлээд өөртөө туслах хэрэгтэй. Өөртөө туслах учраас энэ хичээлийг санаад яриад энэ миний ярьж байгаа хичээлийг та бүхэн цаашдаа бусад хамтрагч найз нөхдөд өргөжлүүлээд яриад Монгол бүгдээрээ сайхан хөгжих байхаа гэж найдаж энэ хичээлийг хайрлж явдаг юм аа. За тэгвэл ёс зүйтэй манлайлагч байхын тулд одоо бусдаа үлгэр жишээ авахын тулд шүү дээ. Манлайлагч дүүгээ бол хэдүүлээ нэг үгээр л айлах. Бусдаа үлгэр жишээс нэгэн байхын тулд яах ёстой вэ гэхээр нэгдүгээрт бодлоо хянж аливаа зүйлийг эерэг талаас нь эргцүүлж сурах хэрэгтэй. Бодлоо хянж сурах хэрэгтэй гэж. За хандлага зөв болгоё гэж дараач хандлага. Өөрөөр хэлбэл мэдлэг чадвар хоёрын амьдралдаа зөв хэрэглээд туслахын тулд аливаа юмыг дотоод сэтгэлдээ өөрчилж эерэг байдлаар бүх талаас нь хандж сурах хэрэгтэй. Энэ бол хандлага төлөвшүүлэх нь дараачийн зайлшгүй хэрэгтэй зүйл юм байна. Гуравдугаарт нь ёс зүйтэй манлайлагч бусдаа үлгэр жишээ үзүүлэгч нэгэн байхын тулд өөрийнхөө зан үйл буюу дотоод хүнээ эерэг чадвараа өөрсдөх нь зайлшгүй хэрэгтэй. Дөрөвдүгээр мэдлэгийг хэрэглээ болох чадвараа хөгжүүлэх хэрэгтэй. Тэр цагт таныг бусдад нь дуурайж, дагаж, танаас үлгэр жишээ авч болох. Ийм зүйлүүдийг хэрэгтэй гэж юм шиг төлөвшүүлэх хэрэгтэй. Ерөн зүгээр хувь хүний үнд зүйл гэж ярьдаг. Хувь хүний үнд зүйл гэдэг нь юу юм гэхээр өөртөө төлөвшүүл бий болгосон тэр зүйлээ үнд зүйл нь тодорхойлох хичээдэг. Тэр хүн хэдий ч нэг бусдаа үлгэр жишээ болохоос бусдаа саад болохгүйгээр тийм зүйлийг өөртөө төлөвшөж чадна. Тэр хүний үнд зүйл нь бусд нь хэрэг болохоор тийм сайхан үнд зүйл байдаг. Магадгүй тэр хүн өөртөө үнд зүйлээ төлөвшүүлэхдээ бага юм төлөвшүүлсэн ч байж болно. Гэхдээ бусдаа саад болохгүй. Бэлчээр ашиглалт бас яг адилхан. Бүгдээрээ тэр Монголынхаа сайхан хөрсийг зөв ашиглахын тулд хувь хүмүүс бие нэг хүндэлдэг хэм хэмжээг дагаа мөрдөлдөг байвал манай олон мянган жил уламжилж ирсэн энэ сайхан үндсэл чинь агуулгатаа бидэнд энэ их геважин гэж байна шүү дээ. Далай лам хэлсэн ба дунд яваач гэж. Цагийн дөрөв удирдлагатай дунд яваач. Би хэрвээ дахиад хүн бол төрөө Монголд төлөвлөж Монголд хүн бол төлөвлөж гэж хэлсэн газар бидээс амьдарч байгаа. Ийм учраас энэ деважиндаа биднээс энэ деважин болсон гайхалтай сайхан газараа зөв зөвтэй ашиглах нь энэ хэрэгтэй учраас та бүхэн энэ дөрвөн зүйлийг өөртөө төлөвшүүлэх хэрэгтэй. Нэгдүгээр юу гэхээр дахиад автаа ихээр бодлоо хянж сар гэж. Хоёрдугаар дотоод сэтгэлээ өөртөө эерэг талаас нь юмд хандъя. Гуравдугаарт нь хийж байгаа бодож байгаа бодол өөрөө материал учраас зан үйлээ өөрчлөе.
Дөрөвдүгээрт нь чадвараа хөгжүүл. Энэ дөрвөн зүйлийг хүсэж байна. Дөрвөн зүйлийг хүсэж байна. Энэ дөрвөн зүйлийг бий болгосон цагт бол та манлайлагч болсон байна гэсэн. Тэгвэл нэгдүгээр энэ дээр мэдлэг гэж. Мэдлэг гэж юу юм бэ? Бодол ба эргэцүүлэх гэж юу юм бэ? Хандлага гэж юу юм? Зан үйл гэж, чадвар, ёс зүй гэж юу юм бэ гэдгийг тавчхан гүйлгээр харах яа гэж бодож байна. Мэдлэг. Тэгэхээр хүмүүс мэдлэг гэдэг бол бүх зүйлийг мэдж явах хэрэгтэй биш гэж. Мэдлэгийг бас ангилж сурах хэрэгтэй. Хүн өөрөө яг бүх юмар ингэ дүүргэж яадаг сав биш. Хүн өөрийнхөө мэдж явах хэрэгтэй зүйлээ 3 ангилж яах зүгээр юм байна. Нэгдүгээр би өнөөдөр зайлшгүй мэдж явах хэрэгтэй зүйл юу юм гэдэг зөв тодорхойлвол таны нөгөө цагаа хэмнэх өөртөө боломжтой мэдлэгээ олж авах боломж нь нэгдүгээр үүсэж байгаа. Хоёрдугаар хэрэгтэй зүйл. Хэрвээ та зайлшгүй зүйлээ мэддэг болох юм бол хэрэгтэй зүйл рүүгээ цагаа зарцуулж болно. Гуравдугаар илүүтэхгүй. Биднес өнөөдөр одоо өөртөө авч байгаа мэдээлэлээ хэрэгтэй зүйл юм уу, илүүтэхгүй зүйл юм уу, зайлшгүй зүйл юм уу гэдэг мэдэхгүй учраас цагаа их бардаг. Тэгээд сүүлд нь мэдлэг дотроо төөрөөд мэдлэгээ хэрэглэж чадахгүй төрж эхэлдэг. Аль нь надад өнөөдөр зайлшгүй хэрэгтэй. Тэгвэл бид өнөөдөр бэлчээр ашиглалтыг сайжруулахын тулд би юу мэдж явах ёстой гэдгийг зөв тодорхойлсон байвал таны юм хялбар болно. Өөрөөр хэлбэл зорилготой хүрэх зам чинь хялбар болно шүү гэдгийг энэ дээр бас хэлэх нь зүйтэй. Тэгээд зав гараад ирвэл бусдаагаа бас өөрийнхөө үйл ажиллагааг зөв явуулахад нь төслөө зөв хэрэгжүүлэхэд нь хэрэгтэй зүйлсийг олж мэдэхэд илүү гарсан цагаа зарцуулж болно. Ингэж ангилах зүйтэй юм болов. Ер нь илүүдэхгүй гэсэн мэдээлэл бол тань мэдхэн шинжтэй ч юм уу өөр бусад шинжтэй зүйлүүд бол таны цагийг их авдаг гэдгийг орчин үеийн залуучууд бас сайн бодох хэрэгтэй. Яагаад тэгэхээр тань мэдхүй рүү ороод мэдээд байна. Би нэг хүнийг 50 сая уналтан дээр нэг сэтгүүлч орж байгаа харсан. 4-ийн даваан дээр очиж унцдаг. Тэгээд тэр ингэж байгаа. Мэдээл хит их байлаа гэж. Өөрөөр хэлбэл маш наривчсан асуулт тавихад нь хитрхи нарийн хариулж байгаад унжсэн байна. Тэгтэл тэр хүн сэтгүүлчийн ихтэн тэр их мэдээлэл хэрэггүй байсан баг. Тэр хүн өнөөдөр нэртэй олонний танил болсон сэтгүүлч боловч ахихгүй байна гэсэн. Яагаад ахихгүй байна гэхээр хит их мэдээлэл автцсан байгаа ш. Тэгэхээр биднес Монголын газар нутгийн бэлчээрийг ашиглахад нь яг ямар хэмжээний мэдээлэлтэй байж би энэ төслийг хэрэгжүүлэх манлайлагч болох вэ гэдгийг манай нөхдөд зөв тодорхойлох зүйтэй шүү гэж ингэж хэлэх байна. Нэг хүн хэлсэн байна л да энэ дээр саяын хичээлтэй холбогдуулаад хэрвээ бид мэдлэгтэйсэн бол өнөөдөр шиг ядуу амьдрахгүй юмсан гэж ингэж хэлсэн байна. Тэгэхээр хүн болгон өөрийнхөө хийж байгаа зүйлд нь зориулсан зайлшгүй гэсэн мэдлэгээ зөв ангилчаад тэрийгээ ихтэй мэдээд аваарай. Тэгээд цаашаага яваа шүү гэдгийг та бүхэнд бас хэлье гэж ингэж бодож байна. За дараачих нь бодол ба эргэцүүлэх гэж. Хүн бодлоо хянана гэж. Зарим хүмүүс ярьдаг л да. Зүсэн зүйлийн бацараа бүр толгой эргэж хацарлаа гэж. Одоо бүр толгой гашилчлаа гэж ярьдаг байсан. Тэгэхээр бодолдоо хит хөдлөгдөх юм бол хүн өөрөө тэр бодол чинь ургуулсан бодсороо янз бүрийн бодол дараад өөрийг чинь зорилгоос нь хазайлгах, буруу зам руу оруулах ийм байдал үүсгдэг. Тийм учраас бодлоо өөрөө хянц сурах хэрэгтэй. Бодлоо хянсан цагт тэр чинь үр дүнд хүрнэ. Бодлоо хянсан цагт үр дүн. Энийг бол сайн тогтоож авах хэрэгтэй. Тэгэхгүй бодол ба эргэцүүлэн бод хоёроо холиод байна. Өөрөөр хэлбэл бодлоо хянах тэр зүйлийг эргэцүүлэн бодох. Толгойдоо орсон бодыг болгоны бодоод байх юм бол тэр хүний толгой завгүй байдаг баг. Нэг үг байна л да. Биеэр хичнээн хөдөлмөрлөн тэр хүн төдийчнээ бодох завгүй байдаг. Тэгэхээр эхлээд бодоод бодсныхаа дараа тэрийг зөв гэдэг бодлоо шүүмжлээ зөв гэсэн дүгнэлтэнд хүрсний дараа тэрийг хэрэгжүүлж эхлэвэл та зөв зүйлд хүрэх учраас эхлээд хийж байгаад хийх явц тундаа бодно гэж байхгүй учраас аливаа үйлдэл хийхээ өмнө заавалчгүй сайн бодох хэрэгтэй. Нэгэнт бодоод өнөөдрийнхээ энэ хийж байгаа сайн сайхан зүйлдээ зориг төвлөрсөн бол энэ бодолтой эндээ зорьсон бодлоодыг өөртөө дандаа төвлөрүүлж байгаа. Энэ хоёрын ялгааг харуулъя. Бодол ба эргэцүүлэх хоёрын ялгаа юу гэдэг юм бэ гэж. За энэ нэгдүгээрт нь тохиолдол байна тийм ээ. Баасан гариг байна. Ажлаад хараад гэрлүүгээ явж байна. Толгойд түмэн бодол эргэлдэнэ. Энэ бол бодож байгаа. Зүгээр одоо бодож байгаа хэсэг шүү дээ. За маргааш хичээл орно. Ёс зүй гэлөө. За би ч алдаа гарах штэ. Харин хүн маань санаа зовох юм. Бидний үе чинь аав ээжийн үгээр амьдардаг гэсэн. Одоо нэг л бишээ. Жаахан өглөхээр хүн нэг л хүнд ирээд байх шиг байна. Хичээл дээр юу заасан гэвэ. Дандаа муугаар бодох юм. Бодлоо өөрчилж гэх шиг. Томорч гэн оройтхоо санаа зовж байх чинь. Ажилдаа очихгүй бол зав гаргаад найзгаа нэг иргэд хүний амьдрал богинохын юм да. Бүх юм бүтээл ирэхээр эдгэр шиг хүнд өвчтэй болчихсон юм байна. Өргөдмөр юм аа. Нэрээ сургалт хаана юм болоо.
ойр сургалтанд суугаагүй. Нойр хөрөх байхдаа. Уг нь суухад их санаа авдаг штэ. Нэрийн 7 хоногт ямар хурдан өнгөрөв. Ажил ихтэй, 5 гарагт хоролтой. Бас хүүхдийн хичээл эхэлнэ. Цалин яагаа боохгүй байна. Ойр дээж дээр очисонгүй. Үсэнийг засуулчих юмсан. Үйлсж байх чинь очихоор хүүхэд ирсэн болоо, идэх юм хийсэн болоо, эхнэр ирсэн болоо, ирээгүй болоо. Энэ төгсрэг хайдаа байцгаа энэ бодоод байгаа бол энэ зүгээр бодол. Өөрөөр хэлбэл тэр толгойд орсон бодлоодыг л хянахгүй байна гэсэн. Энэ бодол чинь өөрөө юу вэ гэхээр таны толгойд ямар нэг юм руу зэгцэлж өгөхгүй, төвлөрүүлж өгөхгүй, зүгээр чөлөөтэй өгч. Тарих чинь өөрөө бодол нь тарихны дасгал байдаг. Тэгвэл энэ дээр чөлөөтэй боломжийг өгсөн ямар нэгэн байдлаар бодлоо хянахгүй байгаа юм. Эндээс ямар үр дүн харагдаж байгаа юм. Эндээс ямар нэгэн энэ хүн шийдвэр гаргахгүй. Энэ хүний сэтгэлийг хүүхэд нь зовоож байгаа юм байна. Ээжтэй хавьд очиагүй гэж байна. Цалин буугаагүй юм шиг байна. Замын төгсрээ гэдэг өсөөж байгаа юм шиг цай. Ингээд янз бүрийн бодож бодогч. Мөн үү? Тэгэхээр энэ хүн бол зүгээр л энэ бодлоос нь үр дүн харагдахгүй гэсэн. Тэгвэл эргцүүлэн бодно гэж юу юм бэ гэж тийм ээ? Эргцүүлэн бодъё. Тэгээ маргааш орой найз руугаа уцтлаа. Найзтай очиг шиллээ. Найз маань ихэд баярлж байна. Надлан ийм сургалтанд суусны дараа би өөрсдийг өөрөөсөө ихэлсэн. Бодоо хяндаг болсон. Арай өөр болсон. Одоо энэ мөн өмнө сургалтанд суухгүй дандаа цагаан өнгөрөөгөө ингээ болтоо явцдаг гэж боддог байсан. Хүн мөнх юм шиг сурах юм байна да гэж бодож байсан. Ер нь би ажил амьдралдаа хэрхэн шинжилгээ хийх вэ? Тийм ээ? Өөдөгөр амьдрах болох ямар боломжийг олж хайх вэ? Ингээд энэ бүгдийг одоо би нэг бодлоо чигцлэх сургалтанд суусны дараагаас мэддэг болж эхэллээ. Одоо би тодорхой зорилготой нэг зүйлээ бодно. Тэрийгэ бодсны дараа тэрэндээ зорьсон үйлдэлүүдээ хөдлөлүүдээ хийж эхэлнэ. Үйл хөдлөлөө хийгээд тэгэхээр бодол нь өөрөө зөв бодол нь хэрэгжинэ гэсэн. Энийг бид нас юу гэдэг юм гэхээр бодлоо хянах гэж ингэж яаж. За тэгвэл тэр хичээл суусны дараа нөгөө хүн чинь одоо ямар бодол боддог болсон бэ гэж. Энэ одоо 3 дугаар тохиол буюу тэр нэг хүн хичээл суусныхаа дараа бодолж эхлэв. Биднээс өнөөдөр энэ хичээлийн дараа ч та бүхэн өөрийнхөө бодож байгаа бодлыг үйл ажиллагаатай холбогдуулаад бодлоо чигцэлж эхэлнэ гэсэн үг. Тэгэхээр нөгөө хүн чинь энэ 3 дугаар тохиолдоо юу гэж юм гэхээр энэ ерөөсөө одоо бодлоо боддог тийм үү? Өөрийгөө өөрсгөөс эхлэх хэрэгтэй юм байна. Өөрөө асуудалд эерэг ханддаг болох хэрэгтэй юм байна. Үүнийхээ дараа биднээс яах вэ? Юма тайван, чигцтэй, дистралттай, логиктэй хийнэ гэсэн. Тэгэхээр та өнөөдөр бодсон бодлоо хэрэгжүүлэхийн тулд ямар зүйлийг бодох ёстой гэдэгтээ тархилгаагаа өөрөө чөлөөлөөд зөвхөн тэрэндээ тодорхой цаг зарцуулах хэрэгтэй. Түүнээс бүтэн 24 цаг биш шүү дээ. Бүтэн 24 цагийг зөвхөн тэр бодлоо бодоод хам бол яхаа. Тэр чинь өөр хитэрч эхэлнэ гэсэн. Өөрөөр хэлбэл та тэрэндээ эзэмдүүлээд тэрнээс өөр юм хийхээ байгаад ахуй амьдралаас хөтгөнсөн учраас тодорхой цагийг хийж байгаа зүйлдээ цэгцтэй бодлоод бос үед нь толгоогоо амраах юм байдаг. Тэр байдлаар ярьдаг штэ. Хүнийг чөлөөл гэж ярьдаг. Ханыгаа, тэ нөхрийгээ, эхнэрийгээ, хүүхдийгээ, өөрийгөө бусдын дарамтнаас, өөрийнхөө дарамтнаас 2 цаг чөлөөтэй арих гэдэг штэ. 24 цагт гэж. Энд чи юу гэдэг вэ гэхээр та 24 цагт 2 цагийг өөртөө өгөөч гэж. Энийг хоол нь биш, телевизэн биш, нойр нь биш. Зөвхөн өөртөө зориулж байгаа. Тэгээ эхнэртэй ч гэсэн, нөхөртэй ч гэсэн энэ цагийг өгөөрэй гэдэг. 24 цаг өөрлөгөө харуулах болгож хүнийг болохгүй шүү дээ. Тэгэхээр та нар энэ ажлаа бодохдоо бас 2 цагийг өөртөө өгөх хэрэгтэй. Бас гэрийнхээ хүнийг найз нөхдөйгөө өдөрт ядаж 2 цаг өөрөөсөө хамааралгүй байж тэр хүн зөвхөн өөрөөрөө байх боломжийг өг. Энийг юу гэдэг вэ? Энэ 2 цаг дотор та бодож байгаа бодлоо хянснараа үйл ажиллагаагаа хэрэгжүүлэх зөв гарцыг олоод аливаа зардал чирэгдлээс салдаг учраас энэ цагийг бодол дээр ч гэсэн бас өгж явах хэрэгтэй. 24 цаг нэг ажлыг бодож болохгүй. Энд чи юу гэдэг нь гэхээр бас л арга барил байхгүй чи арга барил. Төрөн биднес юу гэдэг нь гэхээр бодлоо хянана гэдэг нь болохоор эмх самбараагүй юм толгойдоо тэнүүрчлүүлж бодуулаад сүулдэ бодолдоо ингээд эрдүү бодол орж ирэхэд хүн заримаас нь баярлан, заримаас нь айж чинь, заримдаа хийм өрөөдөл татна. Тэгэх биш. Тодорхой цагийг төслөө хэрэгжүүлэх арга замд нь гаргаж байгаарэ гэж. Энүүгээрээ та нар амжилтанд хүрнэ. Тэгвэл энэ дээр ямар ялгаа байд юм бэ гэж. Бодол ба эргцүүлэн сэтгэх үү? Critical thinking гэж яриад байдаг. Бодол нь ямар ялгаатай гэхээр хяналт тавих гэсэн ялгаатай. Зүгээр бодох бол уурэг тархинд боддог суур үйл ажиллагаа бөгөөд тодорхой зорилгогүй, хяналтгүй, ашигтай байж магадгүй, ашиггүй байж магадгүй зарим тохиолдолд нөгөө нөхцөл байдлаас болоод бүтэхгүй талаас нь бодох, санаа зовох, айдсыг бий болох ийм үр дагавартай. Янз бүрийн бодосон бүр айчлаа болоо гэж тэгдэг үстэй. Тэгвэл critical thinking буюу эргцүүлэн сэтгэх үү гэдэг нь тодорхой зорилготой, хяналттай, ашигтай байдаг.
Бүтгэх талаас нь боддог, өөртөө итгэл бий болгодог. Энэ юу гэдэг нь тэгэхээр тодорхой хугацаанд та яг тэр зорж байгаа зорилгоо хэрэгжүүлэх арга замыг системтэй бодоод тэндээсээ гарч иж байгаа үр болох үр дагавруудыг өрчлөн тооцоосноор үүдээ хийхэд та цагаа болоод эд хөрөнгө юмаа хэмнэ гэсэн. Тэгэхээр энэ дээр нэг юм бодол бүхэн биелдэг гэдэг учраас юмыг дандаа эерэг талаас нь бодож байгаа хэрэгтэй. Хэлсэн үг хүний бодол амар дамжиж хэлэрдэг. Үг нь үйлдэл болдог байхгүй. Үйлдэл чи өөрөө үйлийн үрийг дагуулдаг учраас эхлээд бодлоо зөв талаас нь бодсны дараа тэр чинь үг болж гарч ирээд үг чинь дандаа үйлдэл болдог. Үг хэлнэ гэж үйлдэл хийцэн гэсэн үг байхгүй. Тийм учраас үгээ хэлэхээс өмнө сайн бодох нь өөрөө ийм их ач холбогдолтой зүйл шүү. Хин нэгэнд магадгүй та биднээсээ одоо төсөл ийм амжилттай хэрэгжих гэж энэ ийм үр дагавартай хэлнэ. Хэлэхээс өмнө тэрийг бодох хэрэгтэй. Сайн бодсны дараа хэлэхэд нь таны үг итгэлтэй очно. Итгэлтэй очисон юм чинь тэрийг дэмжих олон нутгийн ардууд чинь гарч ирнэ. Тэгээд тэр нь үр дүн санаанд багтангүй сайхан үр дүн учир гаргадаг учраас энийг сайн бодоорой гэж. За дараачих нэг асуудал болохоор хандлага гэсэн. За тэгвэл биднес мэдлэгээ зэгцтэй болгоё. Зайлшгүй мэдэх ёстой зүйлээ тодорхойлж авлаа. Дараа нь яг одоо бодлоо хянаад зэгцтэй, дистралтай болгодог болсон бол юмд хандлага яаж өөрчлөх юм бэ гэж. За тэгвэл хандлага аливаа юм болон хүнд хандах үйлийг хандлага гэнэ. Хүнд хандаж хэлж байгаа мэдчилгээ, хүний талаар ярьж байгаа яриа, мал ахуйдаа хандж байгаа, гэр ахуйдаа хийж байгаа ажилдаа хандж байгаа хандлагч нь таны хандлагыг илэрхийлж яадаг. Та өөрөө хүссэн ч хүсээгүй ч таны хэлж байгаа үг, хийж байгаа, ярьж байгаа яриа, харж байгаа харцаас нөгөө хүмүүс энэ хүн тэнд ингэж ханддаг юм байна. Сайн ханддаг юм, муу ханддаг юм байна. Шууд харагддаг. Энийг та өөрөө мэддэг боловч зарим нь тоохгүй ч гэж магадгүй. Өө яг намайг тэгж боддог гэж. Тэгж бодож болохгүй. Тийм учраас та тэр хүнд сайн хандвал тэр хүн танд сайн. Тэгэхээр юмдаа хийж байгаа юмдаа сэтгэл гаргаад хүнтэй ганцхан юу ярьдаг гэхээр ажил ярьдаг. Хүн таныг багийн хорлолтой шөөмждөг гэж мод. Ажил ярьж байгаа хүнийг тань муу хүн ч шөөмжилж чаддаг. Яг гэвэл та ажил яриад байгаа гэж. Тийм учраас энэс хойш юу гэдэг нь гэхээр хүн битээ ярьж байгаа гэж. Хүн битээ яар. Та тэр хүнтэй хүнийх нь хувьд зөвхөн төслийнхөө хувьд уулзж байгаа байхгүй. Тэр танд сайн хүн байж магадгүй муу хүн. Та ажил ярьж байгаа учраас тэр хүн тантай хөссөн хүсээгүй хувийн сэдв ярьж чадахгүй ажил ярьдаг учраас энийг хандлаган дээр их сайн анхаарна гэж ингэж хүсэж байгаа. Тэгвэл хүмүүс биднээс бүгдээр адилхан гэж. Бүх хүмүүс хоёр нүдтэй, хоёр гартай, хоёр хөлтэй, боддог, сэтгэдэг, элэг зүрх уушигтай. Гэхдээ юугаар ялгадаг гэхээр хандлагаар ялгадаг. Хандлагыг сонир. Өөртөө хандж байгаа хандлагыг хүний харахаар өмсцэн зөөцсөн хувцснаас нь хардаг. Байгаль орчноо хайрлаж байгаас нь тэр цаасаа яаж өрж байгааг нь хардаг. Бичгийн цаасаа хайр гамгүй хаях, тэр байтлаа нойлын цаасаач хамаагүй өрхөн тэр хүний хандж байгаа хандлагыг илэрхийлдэг байхгүй. Тэр хүн үнэхээр байгаль дэлхийгээ хайрлаж байгаа юм бол ядаж тэр цаасандаа өртөх юм л та. Нэг хандлагаас хүн таныг хараад дүгнждэг байхгүй. Тэгэхдээ энэ ялгаанууд чинь явсаар хагаад ажил дээр болохоор нөгөө асар их том ялгааг харуулдаг. Тэгтэл нөгөөдөө чинь биднээс цуг адилхан хүн шүү дээ. Тэгтэл тэр хүн өөрөө өөртөө хандж байгаа хандлагын хүртэл ялгааг бий болгодог. Өөрийгөө хайрлаж чаддгүй, өөрийгөө эдэлж хэрглэж байгаа юм аа, өөрийнхөө гэр бүлийнхэнтэй хайргүй юм бусдад хайртай байж чадахгүй шүү дээ. Тэгэхээр танд хүн итгэхгүй байхгүй. Тэгэхээр өөрийгөөсөө хайрлахаас эхлээд бусдаагаа хайрлаад тэгээд өөрийнхөө хүссэн сайн зүйлийг хэрэгжүүлэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр эерэг байна уу, сүйрэг байна уу гэдгээс хамаараад бүх юм чи явчихдаг юм аа. Энийг хүмүүс сайн бодоорой гэдэг. Хүнтэй мэдлэхэд яагаад болохгүй гэж. Хүн баярлалт нь танд муу юм байхгүй. Гэхдээ бодтойгоор орж байгаа хөрөнгө оруулалт биш байлаа ч гэсэн таны өөрийн үн цэнийг нэмэгдүүлж яадаг юм а гэдэг энийг сайн ойлгох хэрэгтэй. Энийг манайхан бас сайн ойлгоод залуучууд явчаарай гэж ингэж бас хэлэхэр байна. За тэгвэл одоо биднээс төсөл хэрэгжүүлж байна те. Тэгэхээр сэтгэл ханамжийн үйлчлэгээ үзүүлэхэд юу хэрэгтэй? Одоо энэ бичээр ашиглалтын нэг төсөл хэрэгжүүлж тийм үү? Бэлчээр ажиллахад удирдах ажилтнууд байгаа шүү дээ бид. Тэгэхээр одоо иргэдтэй орон нутгатаа үзүүлж байгаа энэ сэтгэл ханамжийн үйлчлэгээ үзүүлэхэд ямар хөө юу хэрэгтэй байна гэж. Нэгдүгээр та мэдлэгтэй хэрэгтэй. Мэдлэгтэй байгаа цагт үйлчлэгийн ши 20% байна. Тэгэхгүй өөрөө юм мэдэхгүй чи би үйлчлэгээ үзүүлж яах гэж бас болохгүй байх тийм үү. Хоёрдугаар таны харьцаа өөрөө 15% гэж хэлдэг. Ам болон бичгэн гэж байгаа. Их сайхан ярьдаг. Тэгсний бичгийг ингээд одоо энэ төслийн талаар ингээд хүсэлтэй байна. Тэгтээ нөгөө бичгэн дээр нь бүтэлтэй юм байхгүй бол бас нөгөө хүмүүс сэтгэл дундуур бол. Таны үйлчлэгийн 15% хасгалчна.
Тэгээ үйл ажиллагааны зохион байгуулалт төслийн хэрэгжиж байгаа удирдах ажилтнууд маш их хэрэгтэй. Хийсэн бол хийсэн цагтаа. Түүнээс хэдүүлээ нэг хуралдана гэчээ тэгээ хурал дээр юм бэлэн биш. Өөрөө ирэхгүй дараа болыг үл хүмүүсийн итгэх саармагчдаг. Энэ үүсдэг зохион байгуулалт өөрөө их чухал үзүүлэлт байдаг. Тэгээ хамгийн чухал зүйл нь таны асуудалтай хандж байгаа хандлага чинь бүх ажлын чинь 50% нь болдог. Бид түрүү хэлсэн. Хүнтэй бити сэдв бити яар, хүн бити яар, ажил яар. Тэгэхээр нөгөө ажилдаа та өөрөмөрөө хандаад үнэхээр чин сэтгэлээсээ энэ ахуй орчноо энэ сайхан болгочихъя гэж хармааж байгаа хандлага чинь юу? Тэр хүмүүст үйлчлж байгаа үйлчлэгээ чинь 50% шууд авдаг учраас энэ хандлага дээр их анхаараарай гэж ингэж хэлмээр юм байна. Тэгээ энэ хандлагын хувьд нь бол амьстай өнөө тодорхойлдог тийм ээ. Амьдралдаа бид яаж хандна? Амьдрал биднээс тэгжил хандна. Байгаль дэлхийгээ хайрлал байвал байгаль дэлхий биднээсийг хайрлаа. Бусад хүмүүст яаж хандна? Хүмүүс биднээс тэгж хандна. Та тэр үнтэй ажил яриад байгаа нөгөө хүнтэй ажил ярихаас өөр юу ч ярьж чадахгүй. Тийм биз дээ. Тэгэхээр ийм асуудал бэрхшээлийг хэрхэн шийдэж байгаагаас ажил хэргийн амьд тодорхойлогдно гэж. Ямар нэгэн асуудал бэрхшээлийг хэрхэн шийдэрч байгаагаас. Тэгэхээр энд дээр нэг юм ба. Хүндрэлийг боломж олгож хардаг гэдэг үгийг олон хүмүүс хэлдэг. No гэсэн юм шүү. No. Энийг болохоор үгүй гэдэг байгаа байхгүй. Үгүй гэдгийг нэг бизнес юу гэж тайлбарч байгаа гэхээр шинэ боломж гэж, шинэ дэмжлэг гэж харъя гэж. New opportunity. Юу лээ? Тий. Тэгж арчлаад байгаа. Өөрөөр хэлбэл энийг no биш, үгүй биш, шинэ боломж, шинэ дэмжлэг ирнэ гэж. Өнөөдөр нэг хаалга хаагдж хаад нөгөө хаалга нэгж идэг байхгүй. Тэгэхээр энэ дэр биднээс бэрхшээлийг шийдэхэд энэ ястаа бүтэхгүй гэл нэг хүний амыг битээ сонсоорой гэж. Эхлээд та бодцсон. Эргэцүүлсэн. Тунгаага зөв гэдгээ мэдсэн. Хүмүүсийн дэмжлэгийг аваад явцсан. Тэгэхээр одоо яах вэ? Наа чин бүтэхгүй гэж хэлж байгаа хүний үгийг битээ сонсоорой. Гэхдээ тэр хүний ухуулах гэд хэрэггүй. Эсэргүүцэж байгаа хүний ухуулах гэд хэрэггүй. Тэр хүн чинь танаас үлгэр жишээ авч өөрөө тэр шинэ хандлага руу очих учраас та бүх юм өөрөөрөө л харуулах. Эхлээд хүмүүст ойлгуулах гад, ярих гад, зөв зүйтэй гэдэг ажлаа хийж эхлээгүй байж, үр дүнгийн нүдэн дээр нь харуулаагүй байж, ингээд ядаж өөрийнхөө хандлагаас эхлээгүй байж, хүнд яриад байх юм бол та нар ярьсаар гал дуусна. Тийм учраас шууд л хийгээд байх. Энэ бүтэхгүй бол за тэгээ бүтэндээ гэл тэгээ өөрөөрөө л хийгээд байгаарыг би та нартай зөвлөмөр. Альва юмыг эргээр харж сэтгэж байж бидний эргэн тойр яг тийм ороо юмсалаар. Гэр бүлийнхэн чинь дэмжин, өөр хүүхдүүд чинь дэмжин, тэднээсээ найз нөхдөд тэгсээр та олон дэмжлэгээ аваад зорьсондоо хүрнэ. Хүн болгон өөр өөрсөд тодорхой зорилго тавьдаг байхгүй. Тэгэхээр таны тавьсан зорилго том гэдэгт итгэх хэрэгтэй. Энэ бэлчээрийг сайжруулна гэдэг чинь маш том зорилго байхгүй. Их хурлын гишүүн болох, засгийн газрын гишүүн болох, сумын дарга болох, иргэдийн хурлын гишүүн болох. Тэр чинь наадуулах чи хажууд юу ч биш. Биднээс энийг сая жишээн дээр харсан. Нэг багш сая юугаар тоглож штэ Монгол авьяаснаар. Дахны багш, захны тасан цэнгэл байсан хөгжмийн багш тийм ээ. Тэгэхэд торба угсраад хэдэн малын мүлцийн яс угсраад төмбөн шангад угсраад тэр нэг 6 настай 7 настай хүүхдүүдийг хөгжмийн дугуйланд хичээлүүлж явахдаа тэр хүн өнөөдөр гавьяа тогш болно гэж бодог. Тэр хүн өнөөдөр 100 сая төгрөгийн шагнал хүүхдүүдтэйгээ аваад цаашгаа явна гэж бодог. Тэр хүн хуваараа 60 сая төгрөгийн шагнал хувь хүнээс авна гэж бодог байхгүй. Тэр хүн зүгээр зөвл юм хийгээдээс учраас тэр нь өнөөдөр олонний дэмжлэгийг аваад тэр нь цаашаа өргөжлөө явна. Тэгэхэд тэр хүн тэрэндээ баярлаагүй. Зүгээр л би энэ хүүхдүүдтэйгээ эерэг энергитэй 35 хүүхэдтэй учраас би ялсан юм а гэж хэлсэн. Тэгэхээр та бүхэн энэ дээр жишээ аваад альва агуу юм чи ингэнээс эхэлдэг байхгүй. Тэгэхээр энэ хийж байгаа юм агуу гэдгийг итгээрэй. Эндээ зорьсон зоригтой байх. Зорилго чинь өөрөө том байна гэдэгт итгэсэн учраас та жижигхэн саад бэрхшээлээс болж зорилгоосоо хазааж болдоггүй. Жижигхэн зорилго тавьсан хүн бол жижигхэн саад тулангуут нь тэр саадыг цаанаас зорилгоо харж чадахгүй учраас дараачихаа зорилго руу ахаад жижигхэн зорилго тавиад тэр лүгөө яваад өгдөг. Тэгтэл тэр лүгөө явж байсан дахиад жижигхэн саад гараад. Тэгэхээр дахиад нөгөө жижигхэн зорилго чинь харагдахаа байж. Тэгэхээр нөгөө хүн чинь дараачихаа жижигхэн зорилго тавина. Тэр хүн байнга зорилго тавьдаг хүн байхгүй. Тэгтээ зорилго жижигхэн. Дараачихаа жижигхэн зорилго руу явж байсан чинь дахиад жижигхэн саад тав. Зорилгоо олж харахаа байж. Тэгэнгүүт нөгөө хүн чинь дахиад жижигхэн зорилго тавиа явах гэсэн чинь нас нь дуусч байгаа. Тэгэхээр зорилго чинь энэ тавьсан зорилго чинь том гэдэгт нэгэн та итгэлтэй байгаа бол завсар нь зорилго чинь харагдаад байгаа учраас завсар нь тулгарсан жижиг сааданд та төөрөлдөг. Тэрийгэ тойрж гараад үндсэн том зорилго руугаа ууггүй яваад байдаг. Тэгсний цагт
тэр амжилтандаа хүрнэ. Тэгэхээр зорилго чинь маш том гэдэгт итгээд цаашаа явахаар хэрэгтэй шүү. Бусад саад болох жижиг сажиг юмнуудыг орхино. Өнөөдөр хүн магадгүй өвдөж магадгүй. Өнөөдөр хүн магадгүй сумаас дэмжлэг авахгүй байж магадгүй. Өнөөдөр магадгүй бас төр засгийн эрх мэдлэлнүүдийн хүн сурталтай таарч магадгүй. Үгүй бол таны тавьсан зорилгыг буруугаар хүн ойлгож байна. Гэхдээ тэр бүгдийг дандаа алгасаад гол юмнаас хазаахгүй яваад л амжилтанд хүрнэ гэдгийг би энэ дээр бас хэлэх юм байна.